Сайн байцгаана уу, Сэгсгэр Балдан байна. Цогоо бид хоёр 90 99 хөхөө тэр тэгээд нэг 7 14 за хэр удахаа мэдэхгүй. Арт тэр тэнгээ нэг vlog эхлүүлээ. Хай гэж. Хай. За. Хай гинэ. Дөрөвдүгээр купе. Мо. Nice. За, бидний замдаа идэх хоол гэвэл Доширокноос хоёрыг авлаа. Энэ бол одоо гоёмон дундаа даавартай. Онцгой гэдэг талсгүүтий талх нэгийг авлаа. Нэг юм салям авлаа. Хоёр ус хоёр ундаа. Бид хоёр Хөхөдөд очиод нэлээн их ажил амжуулах хэвээр том ажлын эхлэлийг хийж байгаа. Эхлэлч байх та эхлээд 2 жил болоод одоо бүрэн бүтэн ажил болоход ер нь бол болцсон. Тэгээд хүмүүст танилцуулаад те нэг тийм том ажил байгаа. Тэгээд удахгүй би нэг тэр талаар бичлэг хийнэ. Тэгээд нэг тийм аймар лагаар биш ингэсгээл ярьчих байх. Тэг хэрэгтэй хүнд нь аюу хэрэгтэй болохоор намайг дагаж үзээрэй онаас. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Доширак гоё юм. Манай хоёр бас замдаа гэж удаад ийм нэг вейп авлаа. Цогоо бол тамхинд маш их дуртай. Цогоо түний үнэр гэж байхгүй, тамхины үнэр л гэж байна. Цогоо миний хамт Болтраано угсарж байна. Цогоо ерөөсөө ганцхан цүнх ачаатай. Тэр дотроо талд нь кофе чин хайд хэрэгсэл гэсэн бололтой байна. Аа, ямар гоё үнэртэж байна. Ямар кофе билээ? Central Coffee Roast. Central Coffee Roasting. Нэр нь Supernova. Supernova. Аа. Сайхан аялал. Йоо, яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа? Ядаргаад. Аа. Үсэг хийхээр. Шууд хараал мэднэ. Энэ кофений хэрэгслийг чи би авч ил үгүй юу? Тийм, Бандуур дээр туршилт хийгээд. Үгүй нээрээ буянтай хүний. За, амтлахаа явсан. Догш догш догш. Сайхан аяллын төлөө. Цогоо хийдэг кофенууд нэг юм жоохон мань мэт чи нөгөө кофе шопоос авдаг шиг дүүрэн юм уухгүй. Тэгээд жоохон юм хийж үүдээ. Тэгээ энэс нь уугаад нэг ханахгүй дахиад ууя гээд дахиад жоохон уучингуу шууд зүрх салгалаад наа чинь. Чанартай адилтэй. Ямар кофег сайн кофе гэх вэ? Ямар ч гоё кофе байгаад гоё хийж чадахгүй болоо шүү дээ. Сайн кофе хийж чадахгүй бол сайн кофе хийдэг найзтай л болчих. Энэ Балдан цэрэг. Ивээн тэтгэгч Монако. Мистер Захирал даана үстэй. Зайрмаг авъя. Ямар зайрмаг вэ? За, хоёр сонголт байна. Жимстэй, шоколадтай ирстэй. Аа. 7000, 7000 боллоо. 3 Яа, мистер захирлын мөнгө зузаан. Йоо. Одоо хоёрыг өгч байна. Тэр. За. 2025 онд бэлэн мөнгөтэй. Яа. Бэлэн залуус та. Тэр гайхуулчих да. Яа, мистер захирал соёлтой юм аа. Наа чи стейк шиг л идэнэ үстэй. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Радуга. Зайрмаг. Демо дуу сонссон. За, яг би яг камер асуусан л. Чи намайг явчлаа. Мань энэ купен биш ээ. Вагоных нэг алга даршил нэг дуулъя л да. Гэрлэн бүрхэл гэмтсэн учир шалтгаан чи бол салхинд итгэе гэсэн чинь. Аа, үгийг мэддэг юм байна. Андын нөө. Занда. Маяга доороос хар даа. Тэр нэг жижиг хөөрхөн давхар харагдаж байна уу? Анда байхгүйгээс дээр штэ bro. Чи нааш хардаа. Аа, давхраалаг юм аа. Йоо. Симон андыгаа жоохон шинжий. Сагал бол бас байна. Нүд байна. Хөмсгийг чи үзье. Нааш харж байна. Бас байна. Миний хөмсгний хажууд л хөмсөг юм шиг. Манай ах төс. Нэмэрхүү байхад болчихж байгаа юм да. Хамтдаа Цогоогийн playlist дээр аялцгаая. Монгол дууных нь Аабн бэбн гинэ. Аавдаа аз жаргалтай төгсөнтгөө л гэж. Албан тасалгааны цонхоор алсын газрын зэрэглээ алтан авчаар амьдрал яа. Амьдралын тоглоом аяны шувууд Бадарчин байсан. Би тамхиа татаад дуусч байна л гэж бодсон. Битгий эргэж хар буг 3 дахь цагаар буцааж нэхээгүй хайраа л гинэ. Ганц бие залуу гар хангалан андаа чи ер нь ганц бие ирэж байх юм дөө. Дуунаас ч л харагдчих. Хот сайхан харагднаа. Холхиж явах хүмүүс. Би. Зам дээр сүлж хүнээ. За завсаргүй. Доширак идэж үзээгүй хүмүүстээ хэлье. Энэ бол хамгийн best one шүү. Даанч жоохон арай нэг жоох юм санагдаад юм аа. Наад чи бариуд гэж бараг 9 чак болцсон хэвээ. Тэр энэ бүр чанга. Чанга юм биш үү? Яа мэдгүй. Эргүүлж байгаа юм. Цаашаа тулгаж байгаа л татсан шүү дээ. Одоо надад хаахгүй юу? 0 мөл орох гэсэн шүн түвжигдээ л болох юм шиг. Юм Хоёр хүн. Чи усандаа явна шүү. Аа. Даамч дээр савхаахаа мартсан. Тэгээд Родник өгчөөс гуйгаад дөрвөн кофений юм юу авсан. Тэгээд энэгээрээ савхдаж идэх болно. Энэ бол бас л зөвхөн домгууд л энэгээр идэж чаддаг. Домог биш бол чаддаггүй. Домог болцгооё. Асуудалгүй юу? Болчлоо. Доширак. Таач доширак нэг ерөөс цаддаггүй маа. Үгүй. Үн дээ. Тэ гоё амттай. Тэ ялч гоё амттай. Тэгтэл цаддаггүй маа. Оройн мэнд замын турш цогон ном уншаа яваад байгаа. Би бас юугаар дутах вэ гэд Эм бүкээс Лодонгийн түдүүгаан нүүдэл суудал гээд роман гэж хэлэхгүй бас уншиж илээ. Тэгээд их гоё гоё бичвэр байна. Үнэхээр гоё тийм яруу гэх юм уу? Ёстой л нөгөө чихний чимэг болсон аялгуу сайхан монгол хэл гэдэг шиг бичжээ. Би бас жоохон бодлоо ямар ч гоё бичдэг юм гээд уярж байгаа нэг мэдсэн нойр хүрээд тахлаар ер нь унтаад сайн чинь одоо цаг 9 цаг 55 минут, 9 цаг 55 минут. Одоо vlog хийж байгаа хүний үүрэг хариуцлага бол те ийм бол тийм болсон ингээд сайхан тоожиж явах хэрэгтэй. Өглөөс ирэхэд ямар ч одоо бичиж тэмдэглэсэн ингээд бичлэг хийгээгүй байх юм бол үзэж байгаа хүнд болохгүй. Тэгээд тэрийгээ бодон бодон өөрийгөө сэрээлээ. Одоо ер нь эргээд унтлаа. Дахиад нэг жоохон уншиж байгаад унтнаа. Бүгдээрээ сайхан амраарай. Юу чи хай гэтлэр peace out. Гэтэл нөгөө гайхал сэрлээ. Өлсөө бүсэрч байгаа наахны шүү дээ. Тийм дээ. Цогоо аймар их иддэг байхгүй юу? Идэх гэхдээ хоол моолоо өөр өөр гоё залхуугүй аягүй сайхан хийгээд идэнэ. Ер нь бол Цогоо аль болох өлсөхгүй байхыг хичээдэг хүн. Тэгээд яа, энэ бас баартай юм аа. Анх удаагаа л хяман талхнаасаа халж байгаа ийм юм идэж үзэж шүү. Цэргийн нөхрөө хөө цогтой хоёулаа хөө. Нөхөр шүү зөвлөгөө өгөхөд купегээр явахлаар тухтай штэ. Тэгээд нэг давхар хоёр давхар гэж байгаа. Би анх удаагаа нэг давхарт явж байна. Өмнө дандаа хүн амьтанд гай болохгүй хоёр давхрыг сонгочдөг байсан. Тэгэл энэ дээрээ гараад унтана. Нөгөө метр 80 тэрнээс дээш өндөртэй бол ер нь бол хоёр давхар дээр амьдрах бараг боломжгүй, хөл яг тулаад хэцүү байдаг. Тэгээ нэг давхрынх нь арай жоохон өргөн, тэгээд арай гоё урт байдаг байхгүй. Тэгээ ширээ хараа ширээтэй болохоор ингээд тэр бас анх удаагаа ерөөсөө юм тухтай хямд талх барьж тэгээ ус мус юмнуудаа хангалттай авч байна. Өмнө дандаа тэгэл ресторан орж алхаж байгаа нэг юм идэж мэддэг байсан. Тэгээ өнөөдөр одоо азтай нэх юм бол манай хоёр давхарт ямар ч хүн байхгүй. Манай хоёр купенд хоёулахнаа бүр те баян айлын хүүхдүүд чиг явж байна. Энэ бол бас маш овор, тэгээд манай те домгийн шувуу үргэж одоо энэ влог эхэлж байгаа нь одоо үнэхээр купенд хоёулахнаа болохоор л ичиж зовох юм өө сайхан эхэллээ. Тэгэхээр бас нэг ийм влог хийчих, ингээ тэгээд далжган дээрээ далжганы гэж олон удаа бодсон боловч тэгээд амьдрал санснаар болохгүй нь ёс юм. Бид хоёроо гинэн андууд хос юм. Амьдралын шөнө оройгүй юм идэх нь амьдралын хатуу ёс ёо ёо. Нээрээ л хоёулахнаас ямар ч ойлгохгүй. Амралтанд явж байгаа юм шиг л байгаа шүү дээ. Сүлжээ мүлжээ байхгүй жинхэнэ амарж байгаа юм шиг. За, энэ өдөр ингээд дууслаа. Манай влог дуусч байна. Та бүхэн сайхан амраарай. За, сайхан амраарай. За.